За сайн байцгаана уу? За өмнөх хөвчлөгдөр болохоор Кафка дээр хэрхэн эдит хийх вэ гэсэн хөвчлөг оруулсан байна. Тэгээд бас гайвуу үзсэн байсан. Тэгээд одоо энэ одоо direct motion дээр хэрхэн эдит хийх вэ гэдэг хөвчлөг оруулж байгаа. За тэгээд өдөрт надад баг TikTok дээр баг 10 асуудаг. Яаж хийх вэ? Заагаад өгөөч. Тийм бишлэгийг дүүж, тийм бишлэгийг дүүж. Тэгээд одоо та зүгээр direct motion-ы ямар хуай тэгээд одоо яаж эдит хийдэг тэгээд энэ аашд нь тийм мэдгэт хүн юм уу гэж бодсон юм аа. Тэгээд наг тэгээд TikTok дээр мэддэг нь мэдэх байх тийм мэдэхгүй мэдэх байх тэгээд зүгээрээ. Одоо тэгээд за Afro орцгоо. За юуны дунд Allied Motion гэдэг Afro орноо. За Allied Motion гэдэг Afro-ын үүгээр бол анх татхад iPhone дээр төлбөртэй байдаг. Тэгээд Samsung дээр болохоор Premium mode-ийн татсан бол төлбөргүй байдаг байгаа. За тэгээд юудсан одоо энэ голт нэг тэмдэг дээр дараа тэмгэж гарч ирнэ. Тэгээд хийсгэж ирэх юм одоо эдний дундас одоо ямар хэмжээд хийх вэ гэдгийг сонгоод би бол ер нь TikTok төр бол 9.17. Тэгээд page дээр бол 1.1. За тэгээд YouTube дээр тавьвал 16 харцсан юм шиг тийм хэмжээтэй байна. За тэгээд 1 харцсан нэг дээр л юм тийм да. За тэгээд 1 харцсан нэг дээр хэмжээнд дээр орлоо. За одоо өөрхөө тий одоо сайн байна ч юм. Эсвэл би ойш хүчтэй бай. Би ойш хүчтэй. Одоо энэ дэс тийм ол пантас пантас сонгоод ол мантас сонголоо. Тэгээд өнгөө оруулаа. Ингээ голлуулаад тавьчихсан. За хамгийн эхэнд одоо голлуулаад тавьчихад тэгээд энэ дээр одоо ингээд одоо энэ гүйж байгаа юм чинь ингээд таймлайн гэдэг үгхгүй цагийн зөв гэсэн үг монголоор. А тэгээд эн дээрээ effect руу дарлаа, add effect руу дарлаа. Text гэж бичээ. Text transform гэж орлоо. Standard гэж орлоо. Range руу орлоо. Тэгээ гол дээр нь энэ болохоор зүгээр тийм гүдэг text нэг нэр гүдэг тийм effect тийм та зүгээр одоо анхан шатны юмсан юм хүн бид юм айдаа харуулах гал юм хүн гэж байгаа шүү. Айлхны ялгаа яа. За ихэд энэ дээр тийм юу үсгэж нэс үү. За цаг дээр нь одоо цагийг заадаж байна гэсэн үг байхгүй. Тэгээ одоо энийг ийш ингэ татсан гүйлгэж өгөөд тийнийг ийш ингэ татаад тэгээд одоо яг энэ дээр тааруулж байгаа. Тэгээд энд дээр нь дараад энэ дээр нь дарчаад индер нэг таа. Тэгээ бүтэн нэг шиг таа. Тэгсэн таа. Нэг бүтэн шиг таа. Тэгээ трансформ болоо. Тэгээ лэтер гэдэг хэсгээс word гэдгийг сонгоо. Тэгээд альфа гэдэг хэсгээс альфа гэдэг хэсгийг шил тацгэрхэлтэй. Тэгээ яа гэдэг нь гоо цочор цоо. зарим дуу бичлэг яаж үүхийн гүн одоо нэг юм хиймэдэхгүй юм аа. Тэгээд энэ нэр ч угаасаа медиа руу орнгоо тэгэл одоо ян зэрэг дуу итрийг нэмж олон нэгэндээс вэвал гэж орж ирээд тэгээд энэс дуугаа хийгээл одоо ямар нэгэн дуу очиж гэдэг юм тий. Айлгуулж ийж гэдэг юм. Яг ингэж орж ирэхгүй. Тэгээ энэ дээр ахи хөдөлгөөний мэд дараа дараа хэмжлэгүүд дээр нь хөгжүүлээд явна гэсэн үг. Тэгээд цааш цааш тийм одоо цаавар хүлээж ийл тэгээд лайк, subscribe дараарай. Баярлалаа, баярлалаа. MB Talk-оо лаа.